Дэдийн удаагийн баялаг бүтээгч булангаараа энгийн сүмнэр хаусын бүтээлийг олон төрөгхөөр зорилоо. Тусгаан тоолно нь Монгол бэлэг дурсгалын бүтээгдэхүүн үүдвэрлэж худалдаалдаг гэдгээрээ олон танигдсан бөгөөд жижиг дунд бизнес эрхлэгчтэй хамтарч ажилладаг юм. Ингээд тус компани гүйцэтгэх цагтэл өөрхөнтэй ярилцлаа. Сайн байна уу? Бизнесийн гараага хизээнээс эхэлсэн бэ? Сайн байна уу? Манай гэр бүлийн бизнеслтэй Монгол бэлэг дурсал гэхээрээ яхаараа худалдааны эсвэл дэлгүүрийн лагун дээр шоронд дарагдан байх ёстой гэж энэ байдлаас гарахын тулд Монгол бэлэг дурсал бүтээгдэхүүний нэр хүндийг өргөхийн тулд энэ дэлгүүрээ байгуулсан. Манай дэлгүүрийн үүдээр орж ирэхэд Монгол үр амьсгал мэдрэгдэж байгаа. Зүгээр л хүмүүсийг арай өөрөө Монгол үйлдвэрлэж бүтээгдэхүүн гэж юу байдаг гэдгийг хараасай. Бид бүтээж чадаж байгаа шүү гэдгийг мэдрээсэй гэж хүссэн. Дэлгүүрээ нэгээд хэдэн жил болж байна вэ? Манайх дэлгүүрээ нэгээд 5-6 жил болж байна. Ерөнхийдөө дэлгүүрийн бараа бүтээгдэхүүний 80% гар урлагийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид нийлүүлдэг. Харин 20% бид өөрсдөө үйлдвэрлэдэг. Дээрээс нь гэрээрээ үйлдвэрлэл эрхэлдэг хүмүүсийн үйлдвэрлэлийг дэмжих барааг нь борлуулж, борлуулалтаасаа тодорхой хувийг нь авдаг. Монголд гар урлагийн бэлэг дурсгалын бүтээгдэхүүн хийдэг газрууд олон болсон. Тэгвэл танаах хэднээс юугаараа онцлог давуу талтай вэ? Манай компани давуу тал нь худалдаа үйлдвэрлэлээ хамтд нь авч явж байдагт оршдог гэж бодож байна. Ер нь ийм аж ахуй нэгж ганцхан байдаг гэж хэлж болно. Тэрний давуу тал нь юу вэ гэхээр худалдан авалтын тулхурлан худалдан авагч нар юу сонирхож байна гэдгийг мэдээд хэрэгтэй зүйлийг нь үйлдвэрлэдэг гэсэн. Жишээлбэл манайх бүтээгдэхүүн үйлдвэрлээд хэрэгтэй хэсгийг мэдхгүйгээ лангуун дээрээ авчраа тавьчихдаг байсан. Харин өөрсдөө худалдаагаа хариуцаад ирэхээр үнэхээр өөр байдаг юм байна. Түүхийдээ 100% дотоодосоо авдаг уу? Манайх үйлдвэрлэл түүхийдээ 100% дотоодосоо авч чадахгүй байна. Учир нь 100% хөргий гэхээр бид товч цахилгаан үйлдвэрлэх хэрэгтэй болж байна. Одоогоор 60% нь дотоодосоо хангаж байна. Товч цахилгаан болон жижиг эдлүүдэд гадаадаас авахаас өөр арга байхгүй. Гэхдээ энэ тийм ч муу үзүүлэлт биш. Манайхан хэрээрээ бүх зүйлийг өөрсдөө үйлдвэрлэхдээ хичээдэг. Чадаж байна. Ер нь дотооддоо үйлдвэрлэж байгаа хүмүүсээ дэмжиж ажиллах хэрэгтэй. Гараараа бүтээгдэхүүн өрлөдөг мундаг залуус манад байгаа шүү дээ. Гэтэл тэд яагаад энэ салбар руу орж ажиллахгүй байгаа юм гэхээр үнэлэмж маш бага байгаа юм. Жишээлбэл бүтэн нэг 7 хоног ажиллаж морин хуурийг хийлээ. Тэр хүний ур ухаанаа зарж хийсэн зүйлийг хэд дахин бага үнэлэхээр тэр хүн яаж дахин хийх юм бэ? Тэгэхэр морин хуураа хийхээ болоод уул уурхай барилгын цалин сайтай салбар руу яваад орчихдаг. Энэ нь миний хамгийн их харамсаж явдаг зүйл. Сайхан залуучууд маань мэрэгжлийн сургуулийг төгсөөд хийж бүтээхсэн сэтгэлтэй байхад бид тэднийг ашиглаж чадахгүй гол өвчин байна. Танайха хэдний ажилтнтай байна? Нийт 8-9 хүн ажиллаж байна. Одоогоос хэдэн жилийн өмнө манайд үндэсний бэлэг дурсгалын зүйл ховор байсан. Харин одоо олон болсон. Энэ чиглэлийн салбар хэр өсөлтөнтэй байдаг вэ? Тийм шүү. 8-9 жилийн өмнө гадаад руу үндэсний бэлэг дурсгалын зүйл авч явах гэхээр олигтэй зүйл олддггүй байсан. Харин одоо бол сайжирсан. Бид нэрийг жоохон байхад ихтлхүүрийн лангууд дээр ганц хоёр хөнгөл зүйл харагддаг байсан. Тэгээд зах зээлд шилжихэр хүмүүс хуваараа бизнес эрхэлдэг болж ирэхэд өрсөлдөөн бий болсон. Тийм болохоор одоо түүхийд энэ ч сайжирсан бүтээгдэхүүн ч бас адилхан. Хүмүүс энийг аваач гэж хэлэхэд нүур бартан болсон шүү. Төр засгаас жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих хэд хэдэн төсөл хөтөлбөр бий болгосон. Энэ нь хэрэг хурж ажиллаж байгаа гэж бодож байна вэ? Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих гэж оролдож байгаа нь үнэхээр сайшаалтай. Үүндэж бид хамрагдаж үр дүнгээ ч өгч байгаа. Харин үүнийг битгий зогсоогоос цааш нь өргөлжлүүлээсэй л гэж хүсэж байна. Тэгвэл та нарын хувьд тулгамдж байгаа ямар асуудал байгаа вэ? Шийдвэр гаргагчтай ажил зогсохоор бидний ажилд шууд нөлөөлдөг. Сайхан бодлого боловсруулад төсөл хөтөлбөрт нь хамрагдаад явж байтал хүний солигдоод бодлого нь өөрчлөгдөхөөр тэр ажил нь шууд хаагдчихдаг. Тэр нь бидэнд шууд нөлөөлдөг. Тиймээс бодлогоо зөв тогтоогоод чиглүүлээд өгвөл дарга зэрэг нь солигдсон ч тэр нь өргөлжлээд л юм. Хэрэг тэгвэл үйлдвэрлэл эрхлэгч нарт амар байгаа юм. Танай компанийн ирээдүйн зорилго юу вэ? Гар урлал эрхэлдэг жижиг үйлдвэрлэл эрхлэгчдэд хамгийн их тулгамдж байгаа асуудал бол мэрэгжлийн бэлтгэх асуудал юм.
Жишээлбэл бидний чиглэлээр бэлтгэгдсэн хүмүүс маань сургуулаа төгсөж ирээд ажиллах гэхээр дуршлага дутуу, ажиллах хүчин ч бага байдаг. Эрхээр нь өөрсдөө сургаад авдаг. Үүнд тодорхой хэмжээний цаг хугацаа алддаг ч гэсэн ирээд сурсан хүн хит сурсныхаа дараа өөрөө хуваараа бизнес эрхлээд явчихдаг. Үүнийг буруутгах арга байхгүй. Гэхдээ тэгэхгүй тулд бид боловсон хүчин бэлтгэх хэрэгтэй байна. Бид нар өөрсдөө сургаад бэлтгэхэд ажлын байраар хангаж өгвөл тэр хүн 4-5 жил ажиллаад тэр үйлдвэртээ өгөхтэй зүйлээ өгчөд хуваараа бизнес эрхэлж болно. Тэгэхгүй бол 2-3 сар ажиллаж хадал гаднаас нь хараад би энийг хийж чадах юм байна гэж хаяа явчихдаг хүмүүс олон бий. Иймэрхүү асуудал бүхэл үйлдвэрт байдаг. Тийм болохоор манай компани ирэх 5 жилийн төлөвлөгөө бол үйлдвэр урлагийн боловсон хүчин бэлтгэх сургууль байгуулна гэж бодож байгаа. Ямар машин, тоног төхөөрөмжтэй ажиллах хүн хэрэгтэй байна, тэрийг бэлтгэдэг болох хэрэгтэй. Тэгээд үйлдвэрүүдтэй гэрээ байгуулад дадлагжуулдаг, төгсөөд ажлын байраар хангаж өгдөг болно. Ярилцсан баярлалаа. Таны цаашдын ажилд улам их амжилт хүсье. Сонсогч та бүхэнд яг одоо Баялаг бүтээгч сэтгүүлийн 2015 оны 1-р дугаарын ярилцлага болон нийтлүүдийг хүргэж байна.